За манай мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд бас хөсгөл далайгаас сүрж байна. За яг өнөөдрийн байдлаар бол 11-р сарын байдлаар та бүхний харж байгаачлан далай маань бол ерөнхийдөө зарим хэсгээр эрэг хэсгээр бол заримгдсан байдалтай харагдаж байна. За албан ёсны мэдээлэлээр бол 2-р сарын сүүл 3-р сарын эхэн гэхэд бол заримгдж хөлдсөн байдгийн байна. За нутгийн онцгой байдлын албанаас авсан мэдээлэлээр бол одоогийн байдлаар бас мөс бүрэн хүлдэж амжаагүй бахт нь 40 гаруй машин бол бас живж, 2 бензиний сэсчээр бол бас живсэн байдгийн байна. За хамгийн сүүлийн үеийн мэдээллийг хүрэхэд 2013 оны 2-р сард бол 2 ширхэг Урал маркийн машин бас живсэн, нэг нь бүрэн живсэн, нэг нь толгойн зүхүүсэн байдалтай байсныг бол бас тус аймгийн онцгой байдлын газраас бас татаж гаргах ажиллагааг явуулж 13 тонн бензинтэй машиныг бол гаргаж авсан мэдээлэл байдгийн байна. Хөвсгөл талын 2 сая гаруй жилийн настай бөгөөд урт нь 137 км, өргөн нь 34-36 км, харин гүн нь 260 м юм. Нийт усны эзлэхүүн нь 381 км3 байдаг нь дэлхийн нийт цэнгэг усны 1.4%-тай тэнцэж байна. Үүнээс гадна 500 жилд нэг удаа өөрийгөө цэвэрлдэг маш эмзэг тогтцтой. Гэвч далай дээгүр мөсөн замын тээврийг чиглэсэн үеэс эхлэн хамгийн анх 1969 онд ДТ-75 трактор живжсэн бол үүний дараа 4 тонн орчим шатхуунтай ЗИС-164 цистерн явж байгаад живжсэн байна. Хамгийн сүүлийн үеийн мэдээллээр 2013 онд Урал маркийн машин мөсөн замын тээвэр хийж аваад живсэн бөгөөд үүнийг нь татаж гарах ажиллагааг аймгийн онцгой байдлын хилцээс зохион байгуулжээ. Дебовскийгд нэг хөлөг онгоцтой бас 2008 онд живэд тэгээ тэрийг сүлдэн татчих гаргасан л да. Тэгтээ одоо бас тэр чинь бас л гоо асуудал үүсэл одоо бас хөвсгөл нуур одоо ингээ бохорж ин орж ингээ одоо ингээ. Тэгээ тэрийг бол ер нь тухайн үед л бас ер нь тэн дээр бол нэгэн ачуул хөдлөг гэж одоо яасан цэвэрлсэн л дээ. Тийм төвлөгөөний ажил бол хийгдсэн. Цэвэрлэгээний тухайд тухайн Дебовский хөлөг онгоцыг гаргаж авсныхаа дараахан зохион байгуулсан. Учир нь тухайн үед мөс хэсгээр бага хэмжээгээр шатхан асгарсан байсан бөгөөд түүнийг нь мөстэй хамт гарган авсан байна. Тухайн үедээ бол дарууд нь авахд бол ягаадч байдаг юм билээ. Яг 50 бид нар бол яг нэг 50 метрээс л авсан тийм 48-аас 50 метрээ хооронд очиос тэр машиныг авахд бол зүгээр л ийм юм билээ. Дарууд нь авсан болохоор тийм баг. Тэгэл олон жил болохоор ч нөгөө нэг эрдэнэн жирэг мэрэг тийм юмуд нь одоо илчрээл одоо тэгэл энэ тэгэд 70-осны нуурын тэр нэг шахалт даралтанд одоо тэгэд гарчдаг тийм байдлаар одоо гардаг гэсэн тийм яриа байтгэл юм билээ. Бусад төрлийн живсэн автомашинуудыг гаргах тохиолдолд хаана байгаа нь тодорхойгүй, техник тонуу төхөөрөмж хангалтгүйгээс ажиллагааг зохион байгуулж чаддаггүй байжээ. Тэгвэл сүүлийн жилүүдэд аврах албаныхан сургалтанд хамрагдаж, усны багад сайжирсан зэв катерууд нэмэгдсэн байна. Мөн Орчин албаны улсын бюрод ус манай улсын хил залгаа аймагуудтай хамтран ажиллах гэрээнийхээ хүрээнд далай живсэн тээврийн хэрэгслүүдийг хамтран гаргах хүсэл тавих юм бол туслахад бэлэн байна гэдгээ илэрхийлсэн байна. Эсвэл далай живсэн тээврийн хэрэгслүүдийн дотор шатхуун тээвэрлэж явсан цистерн байдаг. Эдгээрийн хувьд далай дуудах тусам усны цэнгэг байдлыг алдагдуулах сөрөг нөлөөтэй юм аа.